Hey guys, Батшиг байна. Өглөөний мэнд, өдрийн мэнд, орой мэнд. Өнөөдөр би та бүхэн хэрхэн яаж компьютерийн програм бүтдэг талаарх видеог одоо хийж хэлж видео хийж үзүүлэхийг хүсэж байна. Хамгийн эхлээд программист гэдэг хүн суугаад одоо кодо бичнэ. Өнөөдөр би бол одоо MJS гэдэг сэтгэл одоо Монгол програм хэлбэрч чаа. Тэрэн дээр сэтгэлдэл хэрхэн яаж компьютерийн програм хийдэг вэ? Компьютерийн каск наа гэдэг лээ. Опс. Бис яасан до. Компьютер. Ком програм гэж. Би яа мооч тийм байна. Компьютер гэдэг үг чи дандаа март. Компьютер хатуг дээр нөгөө зөвлөлийн дээр гэдэг лөө. Хэрхэн яаж ком програм бүтдэг вэ? Наадаг асуулт нэндэг. Тэр сэтгэлдээ дуусгаад цэглэвэд одоо эндээс бол улаан өнгөтэй биш болчихоо. Яагаад тэр сэтгэл маань дууссан? Коммент дотор сэтгэл гэдэг үг юу вэ яах вэ гэж асууж ирсэн. За тэр жоохон. Наа тэгээд хамгийн эхлээд би өнөөдөр ямар програм бичих гэж байна гэхээр дизайн байгаа. Өнөөдөр би бас нэг дизайн гэдэг зүйлийг асуух гэж байна. Мөн ихдээ би анхны тоо болох одоо програм ч юм уу ямар нэгэн програм бичиж гэж тий. Хувьсагч. Анхны тоонууд бол гэх мэтчлээ ингээд одоо кодо бичнэ. Энэ код маань бол зүгээр текст файл одоо та бүхэн харж байгаа шиг үүнийг бол Word, Excel одоо юу ч юм ямар ч хамаагүй юм дээр бичиж болно. Текст бичиж болох бүхэл юм дээр бичиж чадна. Үүндээ browser нэгээд энд ч хүртэл одоо код бичиж болно. Текст бичиж байгаа бүхэл юм аа одоо текст зүгээр жирийн код гэдэг маань үүндээ жирийн текст файл. Одоо энэ бол MJS үүтгэлтэй зүгээр текст файл. Хэрвээ энэ би одоо file type тэнцүү текст гэчих юм бол файл тавьж үтгэх юмсаа цэцгэх юм бол одоо энэ зүг зүг цав цаг болж байгаа. Энэ бол зүгээр л текст. Дааш ингэ бичгээд. Саяных дээр come on. Одоо ингэ цав цагаан юм дээр код чигээр энэ бол хэтэрхий зүг одоо энэ коммент чи байгаа юу хэрэг байгаа. Өнгө нь ингэ ойлгохгүй учраас үнийг би MJS энэ нь бол зүгээр одоо код эдитер гэж ярьдаг зүйлс мэн зөвхөн энэ өнгөөр ялгаж харуулгад тусдаг зүйлс байгаа. Түүнээс энэ нь код гэдэг нь зүгээр текст файл. Ямар ч бусад документийн үүдий бусад ямар нэгэн текст файл дээр бүгд нэгс ямар ч ялгаа зүгээр текст файл гэсэн. Энэ текст файлыг минь одоо ингээд кодоо бичээд дуусчлаа гэж тий. Хадгалчлаа. Энэ текст файлыг минь одоо high level код гэж нэрлэдэг. Энэ нь бол одоо high level гэдэг нь тэгээд арай өндөр түвшний болж байгаа. Одоо ингээд түвшин буурч эхэлнэ. Хамгийн доор түвшинд бол одоо машин байгаа. Машин гэдэг нь бол одоо 0 спу. Спу нь ганцхан 0 1 гэсэн ганцхан 0 1 л ойлгоно. Спу үндэ 2-ын тооч гэж мэдэхгүй. 3-ын тооч гэж мэдэхгүй. Юу энэ үсэг бүр ойлгоцож байгаа. Зүгээр л спу гэдэг нь ганцхан 0 1 0 1 0 1 гэсэн транзистор тог үйлчил байгаа зүйл. Маш олон транзистор. Тэгэнгүүт энэ high level-с мэн үүнийг мэн одоо lexer гэдэг зүйлс lexer analyzer гэдэг зүйл мэн эхлээд энэ text file-ыг мэн уншина. Тэр мэн яах вэ гэхээр эдгээр бүгдийн энэ маш олон token гэдэг зүйл болгоно. Одоо lexer гэдэг мэн token гэдэг зүйл рүү хөрүүлнэ. Одоо эхний token гэх юм бол энд би жишээлбэл token 1 гэдэг token эхний токен бол сэтгэл гэдэг үг үгч гэдэг юм одоо үг тэр мэн бол одоо энэ байна ийм үг тэгээд хоёр дахь мөрний одоо энэ бол миний курсор одоо шилбэл энэ пэвс энэ дээр одоо яг энэ пэвсэг эн төс хаан байна гэж арих юм бол дөрөвдүгээр мөрний 16 дахь тэмдэг байна гэж харуулж байна.
Яг тэрэн шиг л одоо энэ одоо дараагийн ингээд явж явж байгаа дараа нэг одоо би ингээд токен мен хэсэгсээр явж явж байгаа хамгийн сүүлд энэ дээр хэлээ гэж хэлдэлт. Тэрхэн яаж ком програм бүтдэг вэ? Асуултын тэмдэг тэгэл дараа сэтгэл цэг гэж явна. Одоо шилдэл энэ P гэдэг дараагийн энд явж байгаа токен гэж хатад. Би монголоор айгүй муу очиж шин. Монгол англи холж чигээр айгүй үцэн. Мөр дөрөвт мөрнөө ярьсан тий. Дөрөв. Аа тэгээд колумн одоо баг нь гэж ярина. Баг нь хэдвэл аа. Дахиарч. 4.16 байсан санаад чинь. Дөрөвт мөрний 16 гэдэг. 16 гэх мэтчлэн. Ингээл дараагийнх нь гээд дараагийн үг нь бүтдэг тэр мэ дөрөвт мөрний 25 дахь тэмдэг. Тэгээ тийм үг дараагийн үг гээл тэгснэ дараа нь энэ мэн тэмдэг асуудын тэмдэг гээл ингээл баахан хэсэгсээр цуврал болгоод айгүй олон токен гээд олон жижиг юм болчихно. Энэ зүйлийг хийдэг зүйл мэн болохоор энэ лексер гэдэг зүйл байгаа. Дараа нь парсер гэдэг зүйл байна. Энэ токенуудыг мэн парсер гэдэг зүйл мэн уншина. Энэ лексер гэдэг зүйл мэн яах гэж юм олон токен бэлдсэн бэхэр парсер гэдэг зүйл бэлдсэн. Аа парсер гэдэг зүйл мэн болохоор эдгээр бүгд одоо нийлүүлж хэлэх гэсэн хамгийн эхлээд энэ сэтгэлдээ яра аа энэ чинь энэ нэг бүлэг токен одоо энэ цааны токен гэдэг юм коммент ч гэдэг юм ингээд та гэдэг та зүдүү ярина. Эдгээрийг арай одоо хэсэг бүлэг бүлгээр нь ингээд ангилж хэлэх гэсэн үг. Бүлэг бүлгээр нь одоо маш олон зурл бол юм бисэн бол тэр чи арай зөв юм болоо. Дараа нь одоо энэ синтакс дээр гэдэг зүйл рүү очино. Синтакс гэдэг нь болохоор өгүүлбэр зүг гэсэн үг. Одоо энэ өгүүлбэр зүг гэдэг нь болохоор одоо энэ парсер гэдэг нь токенуудыг бас л дахиад токен бэлдэн гэдэг арай том обжектэд том токенууд үлдэнэ гэсэн. Арай одоо хилний бүтцэд зориулсан хилэндээ зориулсан токенууд тэнгууд энэ синтакс зориулсан одоо энэ токенуудыг одоо энэ синтакс стримэн уншаад одоо анализ хийж эхлэнэс өгүүлбэр зүүн алдаа байна уугүй юу гэдэг утнаас одоо ямар нэгэн хэлэнд монгол хэлэнд одоо орос хэл англи хэл гэдэг бүх хэлэнд одоо өгүүлбэр зүү гэж байгаа. Түүнтэй адилхан програм хэлэнд бас өгүүлбэр зүү гэж байгаа. Монгол хэл, англи хэл, орос хэл, хятад хэл гэдэг шиг одоо бүх хэлэнд бас дүрм гэж байгаа. Түүнтэй адилхан програм хэлэнд бас дүрм гэж байгаа. Тэр дүрмийн дагуу өгүүлбэр зүүн дагуу энэ синтакс өгүүлбэр зүү гэдэг зүйлийг одоо үнс шалгаад өгүүлбэр зүү хувьд алдаа илрүүлэх юм бол тэр токен гэдэг зүйл маань бол тэр зүйлийг мэдчихэе. Одоо шилдэл энд явчаад оо энд бол гэдэг энд одоо бол гэдэг яг энд алдаа илэрлээ гэж өгүүлбэр зүүн алдаа байсан гэж бодоход одоо 8 дахь мөрний 23 дахь юун дээр ийм тим өгүүлбэр зүүн алдаа илэрлээ гэдэг тим өгүүлбэр зүүн алдаануудыг одоо шалгадаг гэсэн. Тэгэд алдаа байх юм бол энд илүүлээд зогсоо програмыг. Хөөе энэ тэр програмч тэнд одоо тим өгүүлбэр зүүн алдаа байна аа одоо тэр зүйлсийг хэлж өгнө гэсэн. Хэрэв би одоо энэ браузерыг нэгээд шийдэл ямар ч хамаагүй одоо энэ Google сайт байна би энэ консол дээр нэгэд энд ямар нэг алдаа байна шалгая. Одоо энэ бодлоор бол нэг алдаа илэрсэн юм аа гэхдээ гурван ширхэг анхааруулга байна. Гэхдээ энэ бол яг юу хэлний юу нэ биш. Аа гэх мэтчлэн аюул нь бол би энэ дээр консол дээр нэгэд А, Б, С гэх 3 хамаагүй төвчин. Одоо тэгэнгүүт syntax error гэж энэ нь бол өгүүлбэр зүүн алдаа гэж. Unexpected identifier яра. Гэхмэт. Энэ зүйлс мэн одоо энэ зүйлийг мэн энд илүүлнэ гэсэн үг. Гэтэ энэ мэн бол логикийн алдаа ч юм уу өөр ямар нэгэн програмын алдаа эсвэл ямар нэгэн өөр тийм алдаануудыг бол илрүүлэхгүй. Одоо програмист мэн логикийн ч юм уу эсвэл компьютер гэвдэл мэт програм бичсэн байлаа гэх тэрнийг бол илрүүлэхгүй. Энэ мэн зөвхөн
энэ бичигдсэн код маань алдаагүй зөв бичигдсэн код уу юу гэдгийг л шалгана. Өгүүлбэр зөвд. Тэгээ болсон бол дараа нь translator гэдэг зүйл рүү орно. Translator гэдэг нь орчуулагч гэж ойлгож болно. Одоо энэ бичсэн энэ text file-ыг маань орчуулна гэсэн үг. Тэгээ bytecode гэдэг зүйл рүү хөрүүлэн тэр bytecode гэдэг зүйл маань болохоор одоо зарим юмнууд бол translator бол шууд 01 рүү орчуулчихна. Зарим translator орчуулагч нараа бол bytecode гэдэг зүйл рүү орчуулна. Тэр өөрийнхөө одоо interpreter гэдэг зүйл. Interpreter гэдэг зүйл маань болохоор хамгийн сүүлд одоо CPU руу одоо 01 командуудыг өгөх тэр зүйлсийг үйлдэлүүд хийх зүйлс гэсэн үг. Тэр interpreter гэдэг зүйл маань болохоор хамгийн доод түвшний хэлбэр чинь одоо хамгийн сүүлд бол CPU руу очин CPU гэдэг нь одоо жинхэнэ машин тэр маань бол янз янз байгаа. Жишээл Xbox бол Xbox өөр Samsung iPhone юу гэдэг тэд нар бүгд өөр өөр одоо машин технологи PC Mac гэдэг шиг Xbox PlayStation өөр юу гэдэг шиг одоо тэдний юм өөр өөр түүд адилхан тэр кодууд маань одоо доод түвшний кодууд маань бол яг тэдгээрт зориулж бичигддэг одоо хамгийн сүүлд энэ байгаа кодууд маань гэсэн нэ интерпретер гэдэг тэр зүйлс маань болохоор зөвхөн тэр машинд зориулдаг чиг нь одоо энэ интерпретер гэдэг зүйл бол зөвхөн Apple компьютер дээр ажиллах бол Apple-ийн машин зориулдаг чиг нь эсвэл тэр 64 битийн үлдэн системээр ажиллаж байгаа бол 64 битийн үлдэн системээр бичигдэн тэр үлдэн систем Linux бол тэр Linux дээр зориулж чигдэн тэр нь Windows байх юм бол Windows дээр зориулж чигдэн гэх мэт тэр нь Android бол Android дээр зориулж чигдэн гэх мэт хамгийн сүүлд энэ interpreter гэдэг зүйл маань машин руу яан тэр машин нь болохоор янз янз гэдэг учраас энэ бол янз янзар бичигдэнэ гэсэн үг. Харин одоо программист бол код бол янз янзар бичихгүй. Программист бол код нэг л бичнэ. Тэр бичсэн кодыг маань ийм зүйлсээр дамжиж байгаа хамгийн сүүлд энэ зүйл мэнэл арайста бүх төрлийн машин зориулагдаж бичигдэнэ гэсэн үг. Энэ интерпретер гэдэг нь. Тэгээд энэ транслатор гэдэг зүйл мэнэл болохоор одоо энэ зүйлсийг тэр интерпретер зориулсан байт код гэдэг зүйл рүү хөрвүүлнэ. Одоо Java гэдэг жишээлбэл энэ бол Java гэдэг бид парамел бол одоо тэгж ажилтдаг. Java код text file мэн тэр indexer, tox, parser гэдэг юм syntax орчуулал тэр мэнэл бол явсаргад энэ транслатор гэдэг зүйлийг бол compiler гэж нэрлэдэг үндэ. Тэр compiler маань үүнд bytecode гэдэг одоо Java virtual machine гэж interpreter гэдэг нь бол Java virtual machine гэж байгаа. А яг одоо энэ browser дээр бол одоо Vim engine гэж JavaScript engine ажиллаж байгаа. JavaScript хоёр бол хоёр өөр хэл. Гэтэ Java гэдэг үгнээс нь хүмүүс их хандурдаг. А яг одоо энд бол би одоо JavaScript гэдэг interpreter одоо энэ browser дээр ажиллаж байгаа. Одоо би terminal анигээд console гарчирна. Энэ маань одоо JavaScript interpreter. Одоо би энд яа JavaScript код очиж болно гэж alert. Hello alert. Одоо энэ alert box гараад ирсэн. Одоо би яг энд код бичээд энэ browser-ыг энэ цонхыг одоо хүснээр удирдах болно гэсэн үг. Яа. Шийдэл би одоо энд interpreter бичээ. Одоо яг энэ Google-ийн энэ цонхон дээр ч гэсэн энэ одоо энэ элемент image гэдэг элемент энэ зур харагдчихна. Image. Тэгээ би одоо энэ доор нь JavaScript interpreter одоо юугаа гаргаж ийж байна? Console interpreter. Тэгээ би энэ image-ийг би одоо шилбэл remove хийчих л даа. Баггүй дэлэд энэ зүйлс мэн бол интерпретер гэдэг зүйл байгаа. Үндэ ингэж л одоо програм маань бүтдэг. Одоо бүр одоо энэ Google Chrome гэдэг одоо энэ Chrome-ыг яаж хийсэн юм бэ гэх юм бол багын source code байсан. Тэр source code гэдэг нь зүйл мэн одоо энд бол харагдаж байна. Windows дээр бол хүмүүс exe file гэж байдаг. Энэ бол одоо C гэдэг source code, C гэдэг програмны high C гэдэг source code байна. Тэр мэн compiler гэдэг зүйлээр дамжиж өгөөд high.exe гэдэг файл болно. Тэр exe гэдэг нь 01001 энэ бол машин ойлгох хэлээ гэсэн үг. Машин код гэж нэрлэдэг нэг. Үүнийг л машин ажиллуулж мэднэ. Түүнээс үүнийг бол
машин бол мэдхгүй. Иймэр ажиллаж ордог аа гэсэн үг. Бидний энэ MJS гэдэг одоо програмын нэр дэсэн бич чаа. Юуны парсер гэдэг зүйл мэнь бол одоо бичгдээд дууссан. Энэ синтакс дээрээгээд үүний би бичих гэж сая одоо нэг хамгийн сүүлд би энэ 12 оны өмнө энэ апплод хийсэн мэд 4 сарын 17-нд Монгол JavaScript гэдэг програмыг нээж хэлсэн гэдэг. Тэгээд энэ 12 оны дотор би цанийн парсер гэдэг зүйлийг одоо бичиж дууслаа. Энэ лексер парсер гэдэг зүйлийг одоо синтакс тэрэг гэдэг зүйл нь энийг бичихэд одоо энэ өгүүлбэр зүй гэдэг зүйлийг бичихэд бол надад маш олон хүмүүсийн тусалцаа хэрэгтэй болчиход байгаа. Дизайн гаргахад Монгол програмын хэлний дизайн нь одоо ямар байх вэ? Өгүүлбэр зүй нь ямар байх вэ? Үүнд надад туслаач ээ гэд. Үүний дараа энэ транслатор гэдэг зүйл нь мань бол бичигдсэн байгаа. Тэгээ энэ одоо синтакс тэрэгэд энэс бусд одоо энэ бүх зүйлс нь бичигдсэн байгаа гэж ойлгож байна. Хамгийн гол нь одоо яг энэ голд байгаа синтакс тэрэг гэдэг зүйл мэл одоо үлдчихэд байна. Үүний бичгэнд бол би жишээлбэл би энэ хэд хоног developers Mozilla-гийн documentation уншилсуулаа. Яагаад энэ Mozilla-г сонгосон бэ гэхээр Mozilla-гийн documentation бол хамгийн сайн. Тэгэнт бол маш олон хүмүүс бас одоо энэ дээр ажилладаг. Зөвхөн одоо энэ хуудсны одоо зөвхөн энэ хуудсны энэ documentation-ыг бичих гэжл ийм олон хүн ажилласан байна. Тэгтлээд маш олон хуудс байгаа. Маш олон хуудс. Тэгээд хууц цолгон дээр нь тэгээд баг иймэрхүү тань хүмүүс ингээд энэ зүйлсийг бичиж байгаа гэдэг юм бол энэ Mozilla-гийн documentation бол хамгийн сайн гэж ойлгож байна. Аа. Тэгээд энэ мань бол надад бас олон зүйлийг JavaScript одоо Монгол JavaScript гэдэг мань үндэ энэ бичсэн кодыг мань JavaScript руу хөрүүлнэ. Тэгээд тэр мань бол энэ одоо JavaScript engine дээр ажиллана гэсэн үг. Одоо яг энэ хинжүүсийн дагуу дамжиж яваад транслатор гэдэг зүйл мань орчуулад JavaScript код болгоно. Одоо энэ byte code гэдэг оронд. Тэгээд энэ JavaScript-ийн мань энэ JavaScript interpreter мань уншина гэсэн. JavaScript interpreter гэдэг мань одоо энэ browser Google Chrome, Firefox, Mozilla Opera юу гэдэг тэр мань. Тэгээд ECMAScript одоо ECMAScript гэж байдаг. ECMAScript гэдэг мань болохоор өндөө JavaScript. Яагаад ECMA гэж нэрлэдэг? Энэ ECMA гэж юу гэсэн үг вэ гэхээр ECMA гэдэг нь болохоор European Computer Manufacturer Association гэсэн үг. Одоо European Computer Үйлдвэрлэгчдийн одоо холбоо гэсэн үг. Эдгээр мэнь болохоор эдгээр одоо энэ холбоо мэнь энэ JavaScript стандарт гэж гарсан. Яг тэгээд стандарт гэж гарсан байх юм бол энэ стандарт нь хэдэн онд гарсан? 2010 гэсэн байх нүгүү. А биш энэ 2010 онд энэ асуултыг асуусан байна. Нэг хэзээ энэ стандарт гараж ирсэн санахгүй байна. Яг гэх юм бол Firefox нэг өөрөөр хийгээд одоо JavaScript-ийнхээ нэг өөрөөр одоо JavaScript-ийн маш олон хуулбар байгаа. Microsoft бас нэг хуулбар нь байгаа. JavaScript-ийг хуулаад автсан. ActionScript бол бас хуулбар Adobe хуулаад. Тэгэл маш олон компани JavaScript-ийг хуулаад байгаа. Яг тэр энэ хэл мэн маш олон хүмүүс таалагдсан. Энэ хэл мэн маш одоо маш олон хүмүүс энэ JavaScript-ийг дэглэж ашиглахыг хүсэж байгаа учраас энэ JavaScript-ийг зөв маш амжилттай дүрнэ гэдэг ер нь анх хүмүүс бол эрт ойлгосон. Энэ хэлийг анх гарчсны дараа тэгээ маш олон компаниуд энийг өөр өөрсдийнхөө хуулаад өөр өөрсдийнхөө өөр өөрөөр хийгээд ирсэн учраас ECMAScript гэж гарч ирсэн. Тэр нь болохоор Европын стандарт гэдэг нь бүх энэ стандартаар энэ стандартын дагуу хийгээ гэдэг. Энэ стандартын дагуу бичигдсэн JavaScript код мань бол бүх одоо машин дээр бүх юм дээр ажиллана гэдэг тийм зарчмаар. Жишээлбэл энэ одоо generator function гэж байгаа. Одоо би энэ documentation гараж ирэх гэж дарсан энэ generator function гэдэг энэ generator function documentation тэнгууд энд draft одоо энэ draft гэдэг нь norg энэ цифрүүдний стандарт энэ улбар шаруудны стандарт биш тэнгууд одоо энэ доор харагдаж байна internet explorer дээр бол энэ ажиллахгүй ээ гэдэг no support internet explorer үүнийг бол дэмжээг байна энэ санааг энэ firefox-ийн Jenko гэдэг 26, 27, 29, 43, 52 гэдэг вершин дээр ажиллана.
Chrome-ийн ийм version дээр ажиллана. Гэхдээ эдгээр дээр мэдэхгүй байна гэдэг асуултын дүндүүдтэй. Safari мэдэхгүй байна гэсэн. Mobile гар утсны дээр яг Android бол дэмжихгүй гэсэн. Internet Explorer гар утсны дэмжихгүй, Opera дэмжихгүй гэх. Энэ асуултын дүндүүд мэддэггүй гэдэг. Энэ бол стандарт биш зүйлсээ гэсэн үг. Энэ зүйлсийг бол MJS script руу оруулахгүй. Жишээлбэл энэ нь for loop ч гэдэг юм уу? Энэ бол одоо стандарт аа гэдэг. Энэ бол бүгд бүгд энд дээр ажиллана гэсэн байна. Гар утас, mobile, Android, Chrome, Android, Firefox, yes, Internet Explorer, yes, энэ бол ECMAScript-ийн одоо жинхэнэ стандарт зүйлээ гэдэг. Энэг бол одоо бүгдээрээ хүлэн зөвшөөрөд бүгд тэрний зүйлийн дагуу тэр зүйлсээр хийж эхэлдэг болсон. Тэнгүүд тэрэн дээр бичсэн одоо энэ стандартын дагуу бичсэн энэ код бол энэ бүгдээрэн дээр нь ажиллана гэсэн үг. Энэ Android дээр бүх энэ гар утаснууд дээр, бүх энэ десктоп, энэ браузерууд дээр тэг өөр юм эсвэл ECMAScript ажиллаж байгаа бүх энэ ECMAScript одоо ажиллаж байгаа бүх JavaScript ажиллаж байгаа бусад бүх програмууд дээр ажиллана гэсэн үг. Бусад бүх програмууд гэдэг нь зөвхөн браузер биш, одоо Photoshop, өөр юу гэдэг график карт, одоо Photoshop дотор бас энэ юу ажилладаг болсон, JavaScript ажилладаг болсон, энэ үед яд дотор JavaScript ажилладаг болсон, тэд дээр дүрдэл одоо энэ стандарт код маань ажиллана гэсэн. Төрний код маань арай өөр стандарт биш болохоор зарим юм дээр ажиллахгүй гэсэн. Гэх мэтчлэн тэгээд одоо Microsoft-ийн version гэдэг өөр өөр янз янзын draft гэдэг одоо Norgmor гэдэг янз янзын version гэдэг. Тэгээд одоо бас ECMAScript 7 нь одоо хийгдэж байгаа. 2017 он гэдэг ECMAScript 7 гэдэг одоо бас хүмүүс дээр ашиглалтанд ороод эхэлсэн. Гэхдээ стандарт нь бол одоо яг стандарт бол ECMAScript 5 байгаа. Гэхдээ хүмүүс бол аль хэдийн 6-ыг нь ашиглаад 6 нь бол хүмүүсийн гар дээр аль хэдийн бараг хуучин болчихсон зүйл. 7 нь одоо бараг хүмүүс одоо саяхан бас ашиглалтанд ороод эхэлсэн байна. Гэхдээ ECMAScript 5 дээр бичигдсэн зүйл бол одоо хуучны браузер, хуучны компьютер, хуучны програм юм дээр бол ажиллана гэсэн үг. Стандартын. Тэгээд энэ JavaScript код одоо энэ Монгол JavaScript гэдэг мэн одоо энэ ECMAScript одоо яг энэ зүйлсийн дагуу ингэж яваад translate гэхдээ ECMAScript 5 руу хөрүүлнэ. ECMAScript 5 руу хөрүүлсэн гэдэг нь болохоор хуучны браузер одоо хуучны JavaScript инженууд дээр бүгдэрэн дээр нь ажиллана гэсэн. Бүх гар утсан дээр ажиллана гэсэн үг. А төгсөнд бол энэ програмын хэлийг эхлээд бич дуусгах хэрэгтэй байгаа. Үүний дизайныг гаргаж энэ програмын хэлийг дуусгах хэрэгтэй. Төвний тулд над бас их тусламж хэрэгтэй байна. Энэ AST Explorer гэдэг сайтн дээр би бас энэ зүйл над аягүй их тусалсан. Энэ AST гэдэг нь Abstract Syntax Tree гэсэн үг. Одоо энэ програмын хэл бичиг зориулсан энэ трийг харахад зориулсан. Одоо энэ дараах нь зөвхөн JavaScript биш, CSS, GraphQL, Handlebar, HTML, JSON, Regex, SQL, YAML гэх мэт маш олон хэлнүүд байна. Тэгэд би JavaScript-ийг сонгосон. Нөгөө JavaScript parser гэдэг одоо байна. Одоо энэ parser энэ зүйл гэсэн үг. Тэнгүүд одоо энэ JavaScript энэ parser маань дэлхийд дээр одоо хамгийн шилдэг JavaScript parser. Одоо энэ Flow гэдэг энэ бол Facebook-ийн Flow. Facebook open source project гэдэг нь одоо энэ Flow-ийнхаа баахан магтцсан одоо энэ 11500 star гэдэг нь бол энд одоо code-ны сайт дотор like гэсэн үг. Facebook-ийн like-тай адилхан зүйл гэж ойлгож байна. GitHub гэдэг нь code-ны айгүй том сүлж байгаа. Тэнд дотор бас social network шиг бас team site одоо маш бол бүх code-руудаа одоо parameter-ууд тэнд юм бол байдаг гэж ойлгож байна. Тэнд 11500 лайк та байна гэж ойлгож байна. Хүмүүсийн. Аа тэгээд энэ Babel гэж байна. Энэ Babel гэдэг бол өнөөдөр дэлхийд дээр одоо хамгийн шилдэг одоо parser JavaScript.
компайлер бас Babel-ийг хин хин ашиглаж байна вэ гэдэг энэ хари. Babel-ийг хин ашигладаг вэ? Facebook, Cloudflare, Netflix, Mozilla, Yahoo, PayPal, Spotify, SoundCloud, Vimeo, NPM, Ember, React. Тэгэл ингээл дэлхийн бараг энэ бүх том компаниуд, бүх том юмуд энэ React-ийг ашиглаж байгаа. Тэгээ Babel-ийг. Babel бол бас одоо дэлхийд байгаа өнөөдөр хамгийн одоо шилдэг парсер гэж хэлж болно. Тэгээ энэ transform гэдэг энэ бол нэг орчуулагч гэдэг зүйл нэ. Хүмүүсийн translator гэдэг. Бид нэр болохоор өөр өөрсдийн парсераа бичсэн. Тэгээд өөрсдийн синтакс югаараа яваад өгүүлбэр зүгээр яваад тэгээд энэ translator минь энэ маань болохоор стандарт JavaScript руу орчуулж байгаа гэж ойлгож байна. Тэнгүүд одоо энэ янз янзын JS code shift гэдэг энэ бол одоо Facebook-ийн одоо энэ Babel гэдэг энэ янз янзын олон энэ TypeScript гэдэг бол Microsoft гэх мэтчлэн ингээд олон парсер одоо байна. А үүн дотор одоо би сая өнгөрсөн 12 оны дотор энэ болохоор одоо миний компьютертэй ажиллаж байгаа local computer local host 88 port гэдэг энэ миний компьютертэй ажиллаж байгаа AST. А энэ бол одоо яг жинхэнэ одоо AST Explorer гэдэг энэ сайт дээр ажиллаж байна. А энэ бол миний компьютер дээр одоо developing version. Энэ дотор харах юм бол одоо GFO гэдэг нэмэгдсэн байгаа. А жинхэнэ дэр нь одоо гоо GFO байхгүй. Одоо би энэ дуусараа удахгүй ийшээ орж ирэн. Миний энэ GFO parser гэдэг одоо энэ орж ирсэн. Тэгээ GFO жишээлбэл энэ GFO одоо миний нэг энэ кодыг одоо хэдэн секундэд 80 миллисекундэд parse хийж байна гэж байна. Тэнгүүд Facebook-ийн flow-ыг харцгаа тий. 150 GFO 50 Facebook flow 31 миний 23 50 миний 17 миний 20 энэ хэрэг 10 удаа харьцуулахад 9-т ч юм уу 8-д нь юм уу минийх бол ялан минийх бол хангалттай хурдан байгаа. Одоо жишээл Babel-т харьцуулъя. Babel хас я хамгийн ихнийх нь бол Babel нөгөө юу уншиж явах бодож ирсэн мэт магадгүй. Babel 96 минийх 12 20 Babel 24 оо биш би Babel өөр дээр тарц Babylon гэдэг. Эндэрч за GFO 15 Babel 44, GFO 9, Babel 60, GFO 10, Babel 59, GFO 7. Минийх бол яалтч үхэддэг хурд ажиллаж байгаа. Арж байгаа. Аа, удахгүй энэ зүйлийг би одоо ингээд бас энийг өнөөдөр би бас publish хийсэн ихний бас нь publish хийгээд хэлсэн. Өнөөдөр би 3 саний GFO parser тэрнийг publish хийсэн. Түүний бичгтээ бас 3 програм одоо өнөр байв publish хийсэн. Бид нар бол дандаа нэг програмыг хэл бичих зориулсан одоо саний програм NPM дээр бас publish хийсэн байгаа. Энд одоо source code-ыг татчих авч үзэж болно. Ингээд MIT лицензтэй өнөөдөр бидний бүгдийг publish хийсэн. Удахгүй энэ GFO гэдэг нь одоо дараа дуусах байгаа. Тэгээд дуусгаараа ийш орж ирнэ. Тэгээд яалт ч миний хэднэрээс хамгийн хурд нь байна гэдэг нь бол өнөөдөр би бол өөрийнхөө ковидтэй эднэртээ бүгдээрээ нэг харьцуулаад тестлэгдсэн. Минийх нь ер нь бол хамгийн хурд нь исэн. Бүгдээрээ харьцуулаад байна. Яагаад гэх юм бол би маш их тест хийсэн, спид тест. Одоо сүүлийн үед би дандаа энэ спид тест хийдэг болсон. Одоо энэ маш их тестүүд харагдаж байна. Спид аль нь хурдан бай, аль нь хурдан бай гэж зарим стандарт юм уу гэж ашиглаагүй. Одоо энэ ECMAScript гэдэг энэ стандарт функшнуудыг би сэрэлсэн. Зарим стандарт юм уу гэж хөтөл би ашиглаагүй. Яагаад гэх юм бол стандарт бол хөтөл зарим нь удаан байсан. Тэгээд би өөрийн компайлер гэдэг зүйлийг бичээд өмнөх хэд дахин хурдан болсон. Аль нь тань чарцуулсан минийх бол хамаагүй хурдан байгаа. Тэгээд энэ парсер гэдэг зүйлийг хийцсэн. Папи зүгээр. А тэгээд одоо энэ MJS гэдэг зүйл маань бол яг энэ парсер одоо энэ зүйл хөрөөднө. А энэ парсер гэдэг зүйлээ бичээд тэгээд
Одоо энэ syntax дээргээд энэ л одоо хамгийн problem болч байна. Эднэр бол ерөнхийдөө асуудал биш болсон. Translator олцуулагч нь одоо ингээд сая бичгтэй нэр нь бол дуусчлаа. Энд тэр одоо JavaScript руу өрүүлэх. Өнөөдөр миний би хамгийн сүүлд хувьсагч одоо бол гэдээ би энэ жишээлэл 5 гэдэг тасалд тавиад би энэ G гэдэг зүйлийг нэмж оруулаад одоо бодсон G гэж G гэдэг. Тэгээд юм тэмдэгтүүдийг хоёр тэмдэгтүүдийг би энэ хоёр эсгэрнүүдээр тэмдэглэвэл яад юм бэ гэж гэсэн санаа байгаа. Энэ одоо миний ноор харагдчихэв. Тэмдэгтүүд гээд яа тэр бид нар нөгөө тэмдэгтүүдийг одоо Монгол keyboard нэр ашиглаж чадахгүй байгаа бид өмнөх үеийн дээр ярьсан. Тэнгүүд энэ TT гэдэг бол text гээд одоо шилдэл би энд нэр гээд нэр гэдэг бол үндэ text. Тэнгүүд TT ng for TT тэнгүүд ингэдэг ч юм уу одоо ингээд хувьсагч нас бол 30 ч одоо ингээд өөр юу гэдэг юм хүйс бол эр эр гэдэг юм байна бас тэт текст тэгэд өгүүлбэр дууслаа. Өгүүлбэр дууслаа гэдэг энэ цэг тавьж энэ өгүүлбэр гэдэг энэ хувьсагч гэдэг юм байна үндэ ингээд нэг өгүүлбэр тэгээд сургал арах юм бол тэгээд энэ хувьсагч гэдэг одоо 3 хувьсагч үсэж байна. Нэр бол текст JFog гэдэг текст нас бол тоо 30 гэдэг тоог бол шууд биччихэн. Энэ тэгэд гэдэг юм бол текст ингээд тасал тавиад ингээд явчих болж байгаа. Тэгээ энэ ихний ашиг энд ашиглаж байгаа тэмдэгт гэх юм бол тасал цэг тэт гэдэг энэ дурууийг ашигласан байна. Гэхдээ өгүүлбэр дотор би эдгээр цэг оруулахыг хүсэхгүй байгаа. Яагаад тэгэхээр энэ бол одоо бусад параметрууд би ямар гэдэг мэднэ. Параметрууд айн олон цэг. Энэ бол яагаад ч өгүүлбэр зүгээр өгүүлбэр шиг харагддаг. Энэ бол зүгээр л параметр одоо гүмүүстэйгээд ярьдаг параметр бол дүнээр хэцүү толгой өвдсөн хэцүү би бол чадахгүй юм байлаа. Оо энэ нэстэй аимшигтай гэл. Энэ миний харах юм бол одоо ямар амар замраг юм харагдаж байгаа нарагдаж байгаа. Хаасаагүй тэмдэгтүүд, сонсон тэмдэгтүүд, нэг тэмдэгтийн алдаа биш ч юм бол нөгөө програм нь гомнод тавтна. Оо чи тэр тэмдэгтээ тийм юм гацсан тэмдэгтээ тэр үгүй бүзэн болохгүй бай. Тэр тэмдэгт чинь тэгээд ингээл гэл ер нь. Вон эрэр галерис програмч юм болж ирсэн. Тэнгүүд би тийм болохыг хүсэхгүй байгаа. MJS гэдэг энэ Монгол програмын админ яг л монгол хэл шиг харагдаасаа гэж би бодсоо. Тэгэд тийм учраас би өгүүлбэр дээр бол тасал бол зөвшөөрөн. Гэтэ цэгийг бол өгүүлбэр дээр оруулахгүй гэж бодсоо. Тэгэд ажил function гэдэг зүйлийг бодсон. Function гэдэг зүйлийг би одоо хамгийн тохирох үг нь тод ичгээс харж байгаа төстэй үгнүүдийг тарсан. Action, behavior, business, objective, purpose, role, service, task, work, mission, goal гэх мэт шиг янз янз өгнөд байгаа. Гэтэл эдгээрээс хамгийн ер нь одоо ер нь бол Монгол хэлэнд хамгийн ойрхон буулчлах үг нь ер нь task гэдэг үг юм болоо гэж би бол бодсон. Тэгээ ерөнхийдөө бол ер нь одоо function гэдэг зүйлийг function гэдэг нь ер нь бол block of code, block гэдэг хэсэг бүлэг код гэсэн үг. Тэгээ нэртэй. Жишээлбэл би энэ анхны тоо гэдэг одоо function үс бичээ. Function анхны тоо одоо энэ ажлын ажил гэдэг одоо ажлынхаа нэрийг биччихнэ. Хизаар би яагаад ингэ хийх гэдэг дараа нь тайлбарлана. Тэгээ ажил цэг энэ үгүүлбэр дуусч байгаа. Одоо энэ function-гийн үгүүлбэр зүйн бичлэг нэгс үг. Энэ function-гийн одоо function гэдэг үгээр би энэ ажил гэдэг үгээр хэлсэг. Тэн зүү үг буруу үг гэдэг би одооноос амьдгүй байгаа. Энэ дээр бас тусламж асуухыг хүсэж байна. Тэгээ энэ хээхэ гэдэг нь одоо хувьсагч тэмдэгт мэн бол ашиглаж байгаа. Тэгээ энэ хээхэ ихэлээ энэ таа энэ хувьсагч ихэлээ энэ таагдчихэж байна гэсэн үг. Энэ дотор энэ function-гийн авах хувьсагчуд байна гэсэн. Дараа нь би одоо энэ function-ыг ажиллуулахдаа нэг нэгс
бас энэ jigsaw гэдэг нь болохоор jj гэдэг нэг юу оруулсан байгаа. Одоо би function group-ээр би энэ хувьсагч анхны тоонууд бол jj 1 2 3 5 7 11 jj jj гэдэг нь jigsaw гэсэн үг. Одоо jigsaw гэдэг нь болохоор энэ одоо цуврал юм олон элементүүдийг дотроо агуулсан ийм нэг элемент өөрөө нь бол нэг элемент гэхдээ дотроо юм олон элементийг агуулсан зүйлсийг одоо j цуврал гэж одоо jigsaw гэж би тэмдэглэж байгаа. Өөр параметрууд бол арай арай гэж ашигласан байдаг. Гэхдээ арай гэдэг үг бол уул нэг зөв үг нь бол биш. Тэгээд энд jigsaw гэдэг үг нь бол ерөнхийдөө бол зөв юм уу гэж арай гэдэг үг бол яг компьютерийн шинжилгээнд бол арай өөр зүйл байдаг. Гэтэл JavaScript ч юм уу параметрууд тэрнийг арай гэдээ ашигласан гэдэг үг нь бол яг үнэн хэрэгтээ бол арай биш. Биш үсээ яг үнэн хэрэгтээ юу гэсэн чинь jigsaw гэсэн зүйл байсан тэр. Тэгмэд Python ч юм уу өөр янз бүрийн хэлнэд тэрнийг засаад ашигласан байдаг. Одоо бичсэн. Жишээл Python гэдэг нэр dictionary list гэх мэт өөр үгнүүд байдаг. Арай энэ юмд. Яг тэр JavaScript-ээр арай гэдэг сай нөгөө төмсөн чинь үнээр арай биш хэлсэн. Тэнгүүд энийг одоо яг team юм би энд бол болох үсэг учраас тэр зүйл нь толгой эргүүлдэг. JJ jigsaw гэсэн энэ бол арай энгийн юм уу гэж. Одоо би энэ анхны тоонууд гээд 6 ширхэг одоо team дээр төчсөн байна. Өөрөө би 1000-ийн хүртэл анхны тоонуудыг олно гэх юм бол энд одоо problem. Үүнийг бол би одоо ингэ гараараа бичнэ гэвэл маш хэцүү. Түүний яваа ямар нэг ажил одоо ямар хэрэгтэй болно. Тэгэхээр би энэ бол гэд одоо би а гэд ажиллуулаа гэж байгаа гэсэн үг. Одоо энэ а гэдэг нь бол ажлыг ажилуулах ч юм уу тийм тэмдэглэл байх аа. Тэгээд ажлынхаа нэрийг бичнэ. Ямар ажлыг ажилуулах юм бэ гэвэл анхны тоо. Тэгээд заа яваад энэ одоо function маань нэг хувьсагч авнаа гэсэн юм. Тэр хувьсагчийн нэр нь хязгаар гэсэн. Тэгээд тэр хязгаарыг энэ function дээр ашиглана гэсэн энэ дотор хязгаарыг ашиглаад тэгээд буцаагаад jigsaw-т өгнө. Тэр нь одоо хязгаар нь хэд хүртэл анхны тоодыг мэдхийг хүсэж байгаа юм бэ? Шинэлбэнд бол 1000. Тэгээд а одоо иймэрхүү байгаар өгүүлбэр зүүн бичлэг нь байвал яаж яах нэ гэж бодож байгаа хувьсагч гэдэг зүйлийг одоо function гэдэг зүйлийг хувьсагч биш. Тэгээд function гэдэг зүйлийг ажил гэсэн нэр энэ ямар байна э гэж ажил гэдэг ажлынхаа нэрийг бичнэ. Одоо энэ бол function гэх нэр гэсэн үг. Тэгээд энэ хувьсагчуудынхаа одоо хээ гэдэг энэ дотор хувьсагчуудаа бичиж байна авах. Тэгээд бол гэдэг энэ блок код энд блок хэлж байгаа. Тэгээд дотор л хичнээн мөр код чиж болно гэсэн үг. Хичнээн ч блок дотор нь өөс байж болно аа мгав. Тэгээд энэ блок минь хаана дуусч байгаа юм бэ гэнгүүт энд ажил гэдэг энд дуусч байна гэсэн. Үүндээ энд ихэлсэн зүйл маань ингээд энэ function маань энд ингээд дуусч байна гэж. Тэгэхээр хувьсагч анхны тоонууд бол а энэ ажиллуулаа л гэсэн. Эндээс нь а гэж байх уу эсвэл а гэж байх уу? Би одоо энэ дэлтэр бол нэг бодож амжаагаа. Гэхдээ ямар нэг юм байл ремик бол байх бол болов уу гэж бодож байна. На гэдэг нь тэмдэгт. Энэ бас тэмдэгт. А гэдэг нь хэ гэдэг нь тэмдэгт. Хувьсагч гэж бичгийн оронд бас зүгээр хэ гэдэг бас очиж болно. Энэхтэй болох. Хэ нэр бол гэл мэдгүй бас энэ дэлтэр яа сайн бодоггүй энэ яа хэ гэж хэлсэн. Эсвэл энэ хэ гэж ч гэсэн болов. Аа сайн мэдгүй энийг эсвэл ажиллуулахдаа аа гэвэл зүгээр ч юм уу. Тэг шаардлагач болно яг хөтэй ганц аа байсан ч болно. Аа агаар ихтэй даагаар дусаад энэ энэ функшн одоо ажиллуулчих чинь л гэсэн үг. Энэ ажлыг одоо ажиллуулахдаа энэ том аа усыг тавиад тэгээд нэрийг бичнэ. Эсвэл энд ажиллуул гэж бичих юм уу? Ажиллуул. Энэхтэй арай л жоохон биш ээ. Төвний орнд юм байсан надад арай зүгээр санагдаж байгаа. Аа анхны тоо тэгээд 1000 гэд бол гэд яа. Тэнгүүд энэ маань буцаагаад одоо 1-ээс 1000 хүртэл анхны тоонуудыг буцаагаад өгнө гэсэн үг.
Тэнгүү дараа нь хязгаар мэг нь би 1000 10000 100000 сая ч гэдэм үү. Тэгвэл сая хүртэл анхны тоонуудыг над одоо бодоод өгөөд юм. Тэнгүүд энэ зүйл мань энэ одоо ажилтан гэсэн л үг. Энэ төр энэ зүйлийг хийж өгөөд буцаагаад 1 сая хүртэл анхны тоонуудыг өгнө гэсэн. Иймэрхүү бичлэг. Энэ мань болохоор function гэдэг үгийг ярин ажил гэдэг энэ зүйл мань та нарт юу гэж бодогдож байна гэдээ би энэ үгнүүд сарж аваад ажил гэдэг үгийг ер нь ийм их байдлаар нь сонгосон. Гэтэл энэ бол эцсийн шийдвэрлэл биш. Зүгээр л бодлоо би болоод ярьж байна. Ийм байвал ямар байна вэ гэж. Хэрвээ гэдэг зүйлийг ерөнхийдөө бол шийдтсэн гэж бодлогоч байгаа. Хэрвээ гэдэг энэ бол асуудал угаагүй. Үүний дараа би function гэдэг зүйлийг бичээд loop гэдэг зүйлийг бичсэний дараа function loop тэгээд ганцхан том problem үүсчихэд байгаа. Тэр problem-ыг би бас энд асууж байна. Тэр problem хамгийн том problem нь бол миний operator үүсчихэд байгаа. Математик operator нэмэх, хасах, үржих, хуваах, modulus гэдэг энэ тав operator. Энэ хамгийн хэцүү тав юм л чад энэ одоогийн байдлаар миний. Яа тэгэхээр жишээлбэл би одоо тоннелийн оронд одоо математик үйлдэл хийх хэрэгтэй болоо гэж хэлдэг тоо. Нэг дээр нэмэх нь 2-ыг үржих нь 2. Энэ тоглолт бол 2-ыг 2 оруулаад 1-ийг 5 гэдэг одоо үйлдэл юм ээ гэсэн үг. Ингэж харахад бол биднэрт бол хамаагүй хэлбэр байгаа. Одоо нүдэнд бол хамгийн зүв харагдаж байгаа гэсэн үг. Уншаад тэгвэл үүнийг нэмхийг одоо ямар оператор ордуулах вэ? Ямар тэмдэгтээр ордуулах вэ? Ингээд одоо нэн о гэх юм уу? Нэмэх оператор гэх юм уу? Юу гэх юм? Эсвэл n гэх юм уу? Энэ бол нэг л 1 n 2 энэ бол яагаад ч нэг л зөв уншигдахгүй байгаа. Нэм гэж чих юм бол бас л их уртч юм шиг. 1 нэм 2 үржихийг эсвэл үр гэх юм уу? Үр гэнгүүд нөгөө тэн үр тарайлынгийн үр гээд байгаа мó эсвэл үрч гээд байгаа мó юу гээд чи юм энэ бас нэг л асуудалтай энэ операторуудыг яаж шийдэж болох вэ энэ дэр хүмүүс юу гэж бодож байна ээ үүнийг бас мэдмээр байна lisp ч юм уу зарим нэг параметрууд бас ингэж бичсэн байдаг одоо шийдэл нэмэх оператор гээд иймэрхүү байдлаар бас бичсэн параметрууд байдаг гэсэн энэ одоо нэм нэгээс энэ тоонтыг одоо нэмнэ гээд гэтэл бид нэр ягаад чинь дугуй алт нэмэх алт энэ юмуудыг ашиглах айл хүсэхгүй байгаа. Зөвхөн энэ үсгнүүдээр тэмдэгтүүдээр бичээл өгүүлбэртээ өгүүлбэрийн уншиж юм шиг яг л одоо зүгээр ном уншиж юм шиг өгүүлбэрийн юм уншиж юм шиг ингэж парамын уншигдаасаа гэж бид нэр хүсэж байгаа. Тэгэхээр харин хамгийн хүнд проблем бол энэ үлдчихэд энэ математик оператордыг яаж хийх вэ? Үүнийг бас над илж өгөөч гэж хэлж байна. Аа тэгээд өөрөө энэ зүйлийг дэмжиж байгаа бол энэ параметрыг үүндээ одоо энэ параметр бодлоо уул нь бол энэ дизайн хийгдээ дуусчихсан бол энэ бол яг ингээд зүйл яг жинхэнэ JavaScript болно. Тэгээд яг энэ стандарт JavaScript гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр бүх одоо браузер бүх одоо юм дээр ажиллана гэсэн бүх десктоп бүх үйлний систем бүх компьютер бүх гар утсны дээр одоо ажиллаж эхлэнэ гэсэн бүх JavaScript энэ нь ажиллаж байгаа чинь бас гэт интерпретер байгаа бүх газар энэ код маань ажилддаг болно гэсэн үг. Ягаад гэхээр энэ маань компайлераар дамжаад ECMAScript чинь одоо стандарт JavaScript-ийг гаргаж ирнэ. Одоо байт кодыг тгээ оронд C гэдэг програм одоо 01 хүр гэдэг бол энэ гэдэг маань болохоор JavaScript руу хөрвүүлнэ гэсэн бичсэн одоо энэ кодыг тэгээд хаасааг ажилддаг болно гэсэн. Хэрэв энэ зүйлийг монгол хэл дээр ингээ параметрлж бичих энэ зүйл маань таалагдчих байгаа энэ зүйл дэмжиж байгаа бол үүнийг илүү олон хүнд шеэрдээсэ гэж хэсэж байна. Энэ пэйжийг ядаж доор ашиглан хийчихэд 200 хүн надад 200 хүнд энэ уудсан дээр нэгдээсэ гэж би олсож байна. 200 хүн одоо санал бодлоо хуваалцаад эхлэх юм бол би түрүүн хэлсэн. Одоо энэ Mozilla гэдэгт энд бол маш олон хүн байдгаа гэж маш олон одоо ингээд энэ хуудсыг зөвхөн энэ хуудсыг хийчихний өмсч хэдэл энэ олон өмсч энэ хуудсыг ийм олон өмсчихсэн байна л маш олон юм энэ зөвхөн энэ хуудсны докюментейшн бич хүртэл энэ юм дээр хүртэл ингэж олон хүн ажиллаж байгаа тэгээд хичнээн олон хуудс байгаа гэх мэтчлэн
Тэгэд энэ одоо Mozilla-гийн одоо энэ сүлжээ хичнээн том бай гэдгийг бол харж байгаа. Тийм учраас эдний JavaScript одоо энэ engine бол ийм том ингэж сайн үжсэн гэсэн үг. Өнөөдрийн JavaScript одоо ECMAScript стандарт энэ төр одоо энэ ECMAScript-ийн сүлжээ их юм бол бүр том болон зөвхөн Mozilla биш. Mozilla гэдэг чинь одоо зөвхөн Mozilla компаних. Тэнгүүд энэ дээр одоо нэмэгдээд Microsoft одоо Google гэдэг одоо бүх том компани нэгдэж эхэлнэ. Тэгээд ECMAScript-ийн сүлжээ их юм бол бүр том болон тэрэнд нь одоо бие бүртлээ ороо явчихна. ECMAScript-ийн сүлжээ гингүүд тэнгүүд ядаж л энэ MJS гэдэг би ядаж л 200 үнийн сүлжээ болгоосаа гэж би эхний үлжинд хэлчихэнт. Тхийн үлжинд энэ тхийнд бол энэ илүү олон хүнд шеэрлээч, илүү олон энэ одоо Монгол JavaScript гэдэг зүйлийг хийж мэддэг болоод илүү олон энэ өгүүлбэр зүүн бичлэгтэн надад туслаач гэж хэлж байна. А код бичих тал дээр бол ямар ч тусламж асахгүй. Ямар нэгэн код бичиж өгөөч, над дээр ингэдэг өгөөч гэж би бол тэн дээр бол асахгүй. Тэгэхээр ямар ч програмыг мэдэхгүй юм байсан ч гэсэн хамаагүй бидэнтэй нэгдэж болно гэсэн үг. Би бол програмын бичгийн код юм бичгийн. Тэгээд үүндээ бол баг саяны нэгтээ энэ GFO гэдэг энэ юм баг бичсэн байна. Орчуулагч транслатор одоо энэ препроцессор гэдэг бичигдэж байгаа одоо энэ хийгдэж байна. Парсер энэ бүх зүйлс одоо энэ парамил одоо бичигдэх юм зүйл одоо бүтц одоо дамжлагууд гэхэд энэ бүх зүйлсэд маань одоо зөвхөн энэ синтакс дээр гээд өгүүлбэр зүгээд энэс босно одоо бүгд болцсон байна гэж ойлгож байна. Энд л одоо гацчаад байна. Үүний гацанд бол одоо энэ зөв үгнүүдээ сонгох, зөв үгнүүдийг одоо бичих, зөв дизайныг гаргах гэж монгол ишиг уншигддаг болгох. Үүнийд бол надад одоо монгол өм бүрийн л баг тусанч хэрэгтэй байна гэсэн хүм болооны сэтгэл санаа би бол одоо сонсоход дандаа үргэлж баяртай байх болно. Тэгэхээр энэ зүйл илүү олон хүнд шеэрлж өгөөч. Тэгээд монгол хэл мэдэхгүйсэн ч хамаагүй. Тэгээд парамил мэдэхгүй байх нь одоо асуудал биш ээ. Надад зүгээр одоо үнийг уншаад энийн тэгчүүл дээр юм биш үү? Энийн ингэсэн дээр юм биш үү? Эсвэл наад үгний хооронд тийм үг сонгочихвол гэх мэтчлэн. Эсвэл өөрөө програм бичгтээ яаж бичмээр вэ? Одоо өөрийгөө програмист болох гэж бодоод энэ дээр програм бичлэг гэж бодоод ямар ч ихэн байдлаар бичмээр вэ? Тэр зүйлээ бодож байгаа надад сэтгэлдээ хэлээсэй гэж хэсэж байна. Хамгийн хүнд бариулсан бол одоогийн байдлаар энэ нэм хас хурж хуваах. Тэгээ модулс гэдэг энэ оператор нь. Модулс гэдэг нь болохоор нөгөө нэг сансан тоог гаргадаг оператор гэж ойлгож байна. Жишээлбэл 5-ыг 5 модулс 3 өгөх юм бол тэнцүү 2 гэж гарна. Яг тэгэхээр 6 модулс 3 өгөх юм бол 0, 6 минь 3 3-т одоо хуваагдаад ямар ч үлдэгдэлгүйгээр бүгдлэр хуваагдчихна. А 5-ыг 3-т байхад 1 бүхэл тэгээд 2-ыг цаан санана гэж гарч ирэн. Тэр 2 маань энд үлдэнэ. А яг тэр шиг team operator байгаа. Team одоо гэтээ team operator тэгээд гэтээ тэр operator тач асуудал биш. Яг эдгээр яаж бичигдэх тэр нь л асуудал болчиход байна. Түүнээс энэ 5 operator л яг л адилхан. Ашиглагдтаа бодвол нэмэх, хурж тасах гэж нэмэх байтал уул нь бол би яг operator дээр яг ингэж уншигдчихж байгаасаа гэж хэлж байна. Тэгэх юм бол илүү ойлгомжтой харагдана. Гэхдээ энэ тэмдэгтүүдийг бид нэр ашиглахад хэцүү байгаа учраас зарим keyboard-ын дээр энд нэр байдаггүй учраас үүнийг ашиглахгүйгээр яаж байж болох вэ? Гэдэг дээр надад сэтгэлээ хэлээчээ. Тэгээд энэ function гэдгийн өмчлөлийн данарт ямар санагдаж байна вэ? Ийм function гэд ийм байвал зүгээр үү? Одоо function ажил гэд ажлын нэр яриараа дараа нь ажиллахтаа а гэд ингээд ажиллуулчихдаг байвал ямар байна вэ гэж үндэс сэтгэлээ хэлээсэй гэж хэлсэн. Тэгээд үүнийг илүү олон хүнд шеэрлээс юм. Энийг аль болох олон хүнд мэддэг болгоос юм. Mozilla-ын сүлжээ гэдэг шиг. Өөрөнд дээр 200 хүн надад яадаг коммент өгдөг болоод ингээд 200 хүн энэ дээр над сэтгэлээ өчдөг болоод гэх юм бол энэ маань илүү урттай үжиж эхлэнэ гэсэн үг. Дараа нь тэр 200 хүн маань энэ маань үжиж төсөн нэмэгдэх болооч чад. Тэгэл 500 хүн болоод би илүү их сайжирна. 1000 хүн, 2000, 3000 гэдэг энэ дээр одоо олон хүн болох тусам энэ баг энэ маань улам сайн үжиж эхлэнэ. Энэ маань урттай сайн болж эхлэх тусмал энэ маань аль болох хурдан л одоо
одоо илүү олон болох тусам илүү хурдтай өгч, илүү хурдтай өгч гэсэн энэ дээр одоо илүү олон янзын програм бичих боломжтой болно л гэсэн. Одоо вебсайт, гарцны багш өөр юу гэдэг юм, тэгэл илүү олон өөр тэгэл ямар ямар юм хийж болох юм тэдний харахыг хүсэж байна. Хамгийн эхлээд би энэ оператор, сангийн оператор гэж дуусгаад энэ function гэдэг зүйлийг дуусгаад, тэгээд loop гэдэг зүйлийг дуусчвал if хэрвээ гэдэг зүйл нь бол бараг болцсон гэж бодож байна. Тэгхийн бол хамгийн эхлээд програм бичих боломжтой болж тэн одоо энэ function ажиллуулад, тэгээд энэ зүйл маань жигнэсээ одоо сая үртэл анхны тоонуудын жигсаалтыг гаргаж ирээд, тэгээд тэрнийг маань принтерлээ гаргах, дэлгэцэн дээр принтерлээд харуулна гэсэн энэ програм маань ажиллаад сая үртэл тетэн ширхэг анхны тоо байна аа, тэгээд тийм гэд бид нар одоо сая үртэл ямар ямар анхны тоо байна гэд харж болно гэсэн үг. Энэ зүйлийг харахын тулд одоо бид нар оператор гэдэг зүйлийг эхлээд шийдэх хэрэгтэй байна. Энэ бол хамгийн номер зам. Тэгээд хоёрдугаар энэ бичлэг та нарт таалагдчихээн үү, энэ дээр сэтгэлээ хэлээч гэж хэлж байна. Тэгээд энийг илүү олон хүнд шеэрлэрээ, илүү олон хүнд мэдээлүүлээсэй гэж хэлж байна. Эхний хэлжинд ядаж 200 хүн болоосаа энэ пэйжийг 200 хүн бичэд нэгдээсэй гэж хэлж байна. Тэгээд дараагийн видеоор уулзлаа баяртай.